байна уу? Байна. Аа сайн байна уу? Эрдэнэцэг гэж дээр ээ? За өглөөний төргөө сайн хамарсан уу та? За тантай өдөр нэслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогийн хамт олбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ юм тандаа төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэе. За манай радиогоор дамжуулаад таны төрсө өдрийг тохиолдоолан таны хамгаас хайрддаг баяр цэцгээс нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За тэгээд сайхан дүүгээс нэлгээс мэдчилгээг тандаа дамжуулж өгье. Хороо дэмдэлсэн хосгүй сайх өдрө энэ хөө баярын мэндийг хайртай гэжтэй юу юм аа хүндэтгэн хөргөж байна. Хажууд минь сэтгэлд минь хаанч хизээдэж ямар ч цаг үе төшөг болдог хайрыг бүтэн болгож дүүдэ бэлгэлсэн халуун сэтгэлтэй ухаан заяагч минь. Дүүнэ ийм сайх ихтэй дээ үнэхээр дэндүү их баяртай явдаг. Игчээрээ хаанч явсан би бахархаж явдаг. Игчигээ орлоолж гомдоож ирсэн бол муу дүүгээ уучлаарай та минь. Игчтэй хязгааргүй хайртай шүү танийхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг өссөн өрөө ёо гэдэ. Дуучин эдэрч авхлангийн доолсон эжийн энтэй игч хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёлаа дүүгийнхээ танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Норлоолын ичимийн үнрийг үргэхгүй Тимээн чин явлаалгын Игч мин дагаад нүх хэлдээ Улам сануж индээсэн Миний лэгчийн ухааныг Нутгийн цагаан маанам Үлэнд учирлаач байлгэн Үлэн сануж иннээсэн Миний бэгчийн ухааныг Нутгийн цагаан маанам Үлэнд учирлаач байлгэн Дарсын зүүл нэмэн Хажууд мэн байсан эхчийн хээ Хацар эсэгсэн өлөм сэгмэн Ичиш гүнсэн эхчийн хээ Өлөм сануж иннээсэн Миний бэгчийн ухааны Цагаан маанам Үлэнд учирлаач байлгүй Үлэн сануж иннээсэн Миний дэгчийн ухааныг Хотгийн цагаан маанам Үлэнд учирлаач байлгүй Çırdağa çık
Гадна зэмлсэнч дотгошоогоо мөлцдөг газрын хаанаас ч дүүгээгээ зориод ирэх тэгэлсэн бүхнийг миний л төлөө түлхэж чадах тэр хүн бол миний эгч юм аа. Дүүн сайхан эгчээрээ хаанч явсан ба харахаж үнэхээр ийм сайхан эгчтэйдээ дэндүү их баяр тавьдаг шүү. Эгчигээ орлуулж гомдоож байсан болоочлаарэ тань та хязгааргүй хайртай юм шүү. Миний эгч төрсө өдрөө сайхан тэмдэглээрэ гэдэг. За хайрт дүү баяр цэцгээс хамгаас хайрт эгч Эрдэнэ цэцэг дэлгээс өмтчлгээ гэдэг дөнгөж цаг хүрглээ. Эргэд Эрдэнэ цэцэгчтэйг олбогдё байна уу? За хайртай дүү их нэлгээс өмтчлгээ таалагдсан болов уу танд? За яг одоо нөхөө мөчөд дүүн хоёулынх нь яриаг сонсоод сууж байгаа. Танд дүүдээ хандаж хэлэх үг байгаа болов? За тэгэлгүй яах вэ? Таны амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал над шаргалаар дүүрэн ажил үйлсэн үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өнөөдөр баяраа сайхан амьдлаарэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За, бидэнд толгойсон баярлаа, баяр та. За, баярлалаа.